Газар дээр ганц сайхан эгч минь танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж хайлан бүү хамаг амьдралын хайртай наран эгч Ган чимэгтэй дүү Ган цоочоос гэсэн хүндэтгэл бэлгийг хүндэтгэн дээдлэн зориулан уламжлахаа залгаж байна. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан зусч байна уу? Аа, сайхан. За, Ган чимэг мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг өнөө минь хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа маа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс элгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Байхгүй. За, гаднаа зэмлсэн ч дотогшоогоо өмөлздөг, газрын хаанаас ч зориод ирдэг. Тээглэсэн бүхнийг миний л төлөө түлхэж чадах тэр л хүн бол миний л эгч юм шүү. Эдэрлэж хэлсэн үгэнд минь гомдохдоо дуугаан хураадаг, хэн хүний өмнө хэдийн л намайг магтдаг. Буруугүй байсан ч бууж уучлалт гуйн надаас эрхэм сайхан жаргалыг минь хурайлан ивээлэх. Бурханаас надад заяасан эрхмийн дээд охин тэнгэрэгчдэн энэ ертөнцөд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Хажууд минь сэтгэлд минь хаа ч хэзээ ч түшиг болдог хайрыг бүтэн болгож дүүдэн бэлэглэсэн халуун сэтгэлд ухаан заяа. Миний газар дээр ганц сайхан эгч минь тандаа хязгааргүй ихээр хайртай. Эгчийг уурлуулж гомдоож зовоож байсан бол уучлж өршөө. Тандаа би чинь маш ихээр хайртай юм шүү. Эрхэм сайхан эгч минь та эрүүлэн саруул сайхан энх явж мөнх жаргаарай. Танийгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл дүү Ган цоожоос нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Та минь хайртай эрхэм үргэлжлэл дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгсийг энэ л мөчид сонсъё. За, дүүдээ баярлалаа. Маш их хайртай шүү дүү нартаа. Эгчийгээ түшиг тулгуур болж явдаг шүү миний дүү нартаа. Маш их баярлалаа. Хэлье та. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд дэлбэрэлтэйхэн эгчтэй нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна шүү. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, нэгэн хэвлийд боожиж, нэгэн замаар мэндэлсэн, нэгэн нэрээр овоглуулж, нэгэн тоонтонд торилсон тэр минь багш бол зөвлөдөг, бариач болж асардаг, эмч бол цовилдог, эгчийн хайраар хүмүүжүүлдэг. Аав ээждээ та минь дүү дагуулсан дээдийн дээд заяа. Наддаа бол та минь зулайд минь байрлсан тэнгэр заяа. Нартын их тавилан онож төрсөн бүсгүй заяа шүү дээ. Танд сайн сайхан бүхнийг эрхэмлэн дүүгээс нь хүсье. Хайртай шүү эгчдээ. Эгчийн гэр бүл амьдралд гэгээлэг тансаг бүхнийг өрөөе. Эгч минь таныхаа үргэлжлэлээс нь зориуллаа. Хайртай шүү эгчдээ. Хэн ч харц эгээр дээрээ тогтоох сайхан бүсгүй. Хэн ч Хэзээ ч харсан намблаг төрхтэй гоовсгүй. Халуун зэх амьдралд хаширсан томооцсон хариу нэхээгүй өглөг чихч минь тэвчээрээр тэнхээхийн уучлах сэтгэлтэй нагав. Тиймэрхүү амьдрал цөөнгүй тохиогод түшээ тавих бурхан шиг эгчтэй би азтай дүү. Сэтгэл нь цагаахан сайхан эгч минь сартай шөнийн харгуйд замын сайн гэрэл санаа алдахад аргадаад авах мундаг эгч минь жаргал зовлонгоо хуваалцдаг сайхан эгчтэй би ч туйлын азтай хүн шүү. Тандаа маш ихээр хайртай төрсөн өдрийн баярын минь эгч минь дэлбэрэл шүншгээр дүүрэн сүүн бурхан эгч минь энэ хоровогийн дэлгэр жаргал минь тандаа маш ихээр хайртай шүү дүү нь баярын мэндийг хүргэе. Баяр жаргалаар дандаа дүүрэн урт насалж урт удаан түшиг минь сургамж минь хайр халамж минь болж яваарай. Сайн ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд өндөтгөн эрен хүсье дурсамж дүүрэн сайхан баярлаарай та баяртай. Аа, баярлалаа. За. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн эгчдээ зориулсан дүүдэн дүүгийнх нь амьдрал гэр бүл дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг өрөн хүсье.